Сэргэлтийн бодлогын хүрээнд эдийн засгийн хөгжлийг хязгаарлагч 6 асуудлыг шийдвэрлэн нэн тэргуунд эрчим хүч хэрэглэж өнөөдөр салбарын үнэн төрхтэй нүүр туллаа. 2023-24 оны үед хэцүүхэн байж улс орон даяараа эрчим хүчний хязгаарлалтад орох хэмжээнд хүрчгээд байгааг салбарын сайд ярьж байна. Эрчим хүчний салбараа аврах ганц арга нь бодит түннийг тогтоож улс төрөөс ангид байх зохицуулалтаа гэж хэлцүүлэгчд оролцогчд дүгнэлээ. Энэ хэлцүүлгээс бид мэдээ илтгэлээ. Өнөөдөр бид 1 кВт эрчим хүчийг 170 төгрөгөөр худалдаа авдаг. Энэ нь үйлдвэрлэсэн өртгөөсөө 28 хувиар хямд нийлүүлж байна гэсэн үг юм аа. Хямд эрчим хүч хэрэглэж байгаагийн золиосонд бид хизээч доголдож магадгүй хуучин цахилгаан станцуудтай ашиглалтын хугацаа дууссан дамжуулах түгээх сүлжээтэй. Шинээр хэрэглэгч холбох боломжгүй импортын хараат эрчим хүчний салбартаа олжээ. Олон улсын жишээр бол дор хаяж аюулгүй байдлын үүднээс найдвартай ажиллагааг хангах үүднээс 20 орчим хувийн нөөцтэй байдлын. Тийм учраас би сая ихэлдэй ийм нөөц байхгүй учраас аварын байдал ажиллаж байна гэдэг хэлж байгаа. Баян гол дүүргийг нэг цаг таслаа, дараа нь Тогоогнгүүдээс Скватер дүүргийг таслаад, Сонгон Хайрхагийн дүүргийг таслаад гэдэг юм уу. Ийм юм эргэжлээж эхлэх болноо. Энэ бол цахилгааны үн нэмэхгүй байгаагийн одоо буруу юм. Өнөөдөр эрчим хүчний салбарт шинийг үүсвэр барьж хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж өргөөчтэй ажиллаж чадахгүй. Тиймээс эрчим хүчний үнийг ашигтай биш юм а гэхэд алдагдлыг болгох шаардлага байна. Валютын ханш бол 19 сарын сош хугацаанд 9-7 орчим хувиар нэмэгдсэн. За, хэрэглээний үнийн индекс бол за 15-6 хувиар нэмэгдсэн. Үйлдвэрлэгч үнийн индекс 34 хувиар, цэвэр бохирсны үн бол 72-80 гаруй хувиар ингээд өссөн. Ийм нөлөөлөлүүд байгаа учраас одоо цахилгаан тооны дээр 28% бол өөрчлөлт оруулах юм зайлшгүй шаардлага үүсчихэд байгаа маа. Эрчим хүчний салбарт 14.9 их найд төврийн хөрөнгө оруулалт шаардлагатай. Улсын төсвөөс давсан энэ мөнгийг төр хувийн ившил хамтарч гадаадын хөрөнгө оруулалтыг татаж байж шийднэ. Иймийн тулд эрчим хүчний үн улс төрчдийн сонгогчдод таалагдах гэсэн урих байх ёсгүйг эдийн засгчид хэлж байна. Цахилгааны үн, бензиний үн нэмчихвэл ард түмэн ядарна гэдэг нэрээр улс төрчдийн сонгууль хийсээр байгаад үр дүнд нь цахилгаанчгүй бензинчгүй болгох алхам хийгээд байна шүү дээ. Ер нь бол үнүүд бол чөлөөтэй байх шүү дээ. Албан Монгол хоёр бол хоёулаа хөгжлийн хувьд бол адилхан улсууд тийм ээ гэдэг бүгдээр мэдчихэ. Гэтэл Албан улсын 1 кВт цаг эрчим хүчний үнэ бол 11 цент. Манайхаас 2 дахин их байна. Эрчим хүчний салбар нэмж хэрэглэгч холбох боломжгүй. Гэтэл энэ салбар эдийн засгийн гол хөдөлгөөр. Тог цахилгаантай байжл бид үйлдвэрлэл явуулж эдийн засгаа сэргэж хэвий амьдрна. Гэтэл дэлхийн хамгийн чухал бүтээгдэхүүн болох эрчим хүчийг 6 центер авч байна. Шинэ үйлдвэрүүд баригдахгүй, аж ахуй нэгжүүд тэлэхгүй байх үндсэн шалтгаан болж байна. Аж үйлдвэрчлэлтийг ярьж байна. Том бүтээн байгуулалт ярьж байна. Уулуурхаан бүтээн байгуулалтыг ярьж байна. За, дээр нь уулуурхаан бус хүн сөнгөө үйлдвэрийн бүтээн байгуулалтыг ярьж байна шүү дээ. Өнөөдөр сонсож байгаа тоогоор эрчим хүчний нөөцгүй бол энэ бүх юмс боломжгүй. А ер нь хямд эрчим хүчний хүчтэй тэр нь одоо өнөөдөр бол одоо тийм эдийн засгийн давуу тал болдог болсон тийм ээ. Ирэх жилүүдэд монголчууд тогтой устай дулаахан суухын тулд эрчим хүчний салбартаа хөрөнгө оруулалт хийж их чадлын станцууд байгуулж түгээх дамжуулах сүлжээний насчсан тоноглолоо сольж одоо байгаа цахилгаан станцуудаа нэмж өргөтгөх шаардлагатай байна. Энэ бүгдийг нэг дор шийдчихэж чадахгүй учраас олон нийтэд үнэн төрхөө хэлж бодит өртгөөр цахилгаанаа борлуулж эхлэх нь асуудлыг шийдэх зөв гарц гэж хэлэлцүүлэгт оролцогчд дүгнэлээ. Эдийн засгаа сэргээх амин чухал хэрэгцээ нь эрчим хүчний импортын хараат байдлаас гарч дотоодын хэрэгцээгээ бүрэн хангахаас эхэлнэ.